Да, да, в Хундае Утрюминтонс. Я ингэж. Рейл парк гэдэг одоо замаар яваад. Аа. Дээрхөө замаар явд юм байна. Энэ нь бас аялжуулчдын бас нэг томохон шин санаа юм байна. Энэ хэрэгжихгүй байгаа төмөр замыг ашиглаад хөлөөрөө чийдэг. Хүмүүс хөлөөрөө чийж одоо явдаг тийм тэрэг хийгээд хүмүүс одоо байгальтайгаа танилцах. Байгальтай одоо ухаан сайхныг мэдрүүлэх тийм айл гэдэг юм байна. Үнэхээр сонирхолтой юм байна. Аа бүхэн ч гэсэн одоо Монголд ашиглахгүй байгаа юм дуу замыг аялжуулалтын зорилт бол ашиглах боломжтой байна. Солонгосоос Рейл парк гэж хайвал одоо танилцуулгын гац гэдэг.